Айхавтар гар чангатай ахトゥ хоёр байлаа. Адлаж хүмүүс тэднийг харамчийнхан гэдэг байж. Сансар эмгэд имбилийг хонин бүрхэж, сарва цуцгийн хөндөгөр адуун багтаж чадна. Үй дамжсан баян харамчийнхны хотэл үүл мэд нэвсийцгийн аж төрдөг байлаа. Гимэн тэднээс бүтэн дээлтэн ховор, гэрн бүрээ сайтай үйлчлөө гэвэл худлаа. 10 чимэгтэй имэл сайн мөр ирчүүд нэдлэхгүй. Амаа мэдхгүй үрээтэй. Бөг бөг шогшоцгоно. Хүүхнүүд нь дээлээ гурван надмаар сөлөхгүй. Хүүхдүүд нь цас суртал гутлаан бараа гарахгүй. Хонондоо барагтай бүл хөрөхгүй. Зээр гөрөөсгөн төхүүлж, холоос кичэн эргүүл, хоормох тархахын төхүүлцгэн. Ганц хайрцаг шүдэнц хажуу айлн гойход, гал гаргадгүй өдрөө гэт халгаахгүй буцаачхан. Хавийн ус самтан хөх инээдэм барж, харамч муугийн үлгэр үгийн хачир болгоно. Тэрл янзаар он жилүүд өнгөрсөөр тэртэй жил гинт дайн гарсан юм. Халах гол руу агт туух юм болж хамгийн овоо гиснийгэ бүрэнгийнх нь хөтлж гарцгаалаа. Харамч шихэн л яалтах бол гарам тэнийхгүй дэ гэж хар амлцгаалсан ус гайхаж гүцв. Сонолтсон ургаан барьсаар мань харамчийнхан сомын төвдэр адууга багширтал хурааж ирлээ. Буруу зүггүй намхан аль хурдан хурцыгаа бузар дайснаа намнах баатрын хүлэг бол гэж өгцгөлөө. Агт хөдлөөд хитгэн хонж байтал ахトゥ хоёр харамж хоёулаа цэрэгт марцсан юм. Хошоо нутагтаа алдартай харамж эцэг нь хоёр хүүгээ амтнаас төрөнд цэрэгт өгсөн юм. Цорм хийлгүй хүлээх ээж нь хоёр хүүгээ харамсангүй цөрхөртөл ойлох гэргийн хани армалсангүй, цуутай харамчийнхан юугаач харамсангүй. Бүрээн дунаар нүвтөг тавших цагт бүгдийн төрөнд хоёр харамч явсан гэдгийм суман харамлаж байж энэ хоёр сүйд болон доо гэж суман салааных нь доглож үлдсэн гэдгийм. Унахын учиргүй уул шиг хоёр сайхан харахуу. Ах хоёр сэтгэлэмэрээрээ. Таны хоёр хүү эх орныхоо төлөө халуун амиа өргөж чадлаа. Хамгийн хүнд мөчд эх орон танаасаа харамчийнхан амиач бас харамлсангүй.